өсөж байгаа бол ягаад төсөв орлого тасраад жил болгон яг нэг одоо нэг их нэг гарын төхөргөөр тасраад байгаа. Нөгөө талд ард иргэдийн амьдрал ягаад уруудаад байгаа. Энэ маань эдийн засгийн өсөлт нь өөрөө ард иргэдтэй төсөв дээрээ ямар нэгэн байдлаар өгөөж өгөхгүй байгаа гэнийг илэрхийлэл байхгүй юу. Тийм учраас энийг өгөөжтэй болох ёо гэж. Өгөөж өгдөг эдийн засгийн өсөлт байлгая яг. Инкийн тулд яг үхэхэр тодорхой хэмжээнд бид мэдээж манад мөнгө байхгүй болцсон байгаа тохиолдолд бусад гадны санхүүгийн зах зээл дээрс мөнгө босгож оруулж ирж өхөл ёстой бол. Эдийн засгийн одоо энэ сэргээх үйл ажиллагаа бол Монгол манай улсын гадаад тавьж байгаа санхүүгийн зах зээлээс татаж оруулж ирж байгаа мөнгө бол ерөөсөө урт удаан хугацаанд өгөөж өгдөг ийм одоо төслүүдэд зарцуулагдах ёстой ёсгүй юм байна. Бид маш түргэн хугацаанд өгөөж өгөх юм эдийн засгийн тухайн хөрөнгийг тэр одоо зүйл зар төсөл хөтөлбөр зарцуулаад эдийн засгаа тэлсэн хойноо тэндээсээ гарч ирсэн ашхаараа бид нар урт хугацааны хугацаанд өгөөж өгөх юм хөтөлбөрийг санхүүжүүлэх хэрэгтэй байхгүй юу? Харамсалтай нь тгээгүүгээс шалтгаалаад өнөөдөр эдийн засаг нь хөнгөгдсөн. Бүх дотоодын нийт бүтээгдэхүүний үйлдвэрлэл үйлчлэгээ маань зарим нэг одоо бизнес эрхлэгчд маань үд хаалга барих дээр тулцсан. Ажилчдаа цомхтгдсан. Ийм байдал бий болчиход байгаа байхгүй юу? Тэгэхээр хэрвээ үрийн тааз нэмэгдээд манай их хурлын гишүүд шийдэд үрийн тааз нэмж өгөх юм бол бид энэ одоо зарцуулалтыг ерөөсөө эдийн засгаа тэлэх энэ хөтөлбөрт зарцуул. Тэрнээс ч бол ямар нэгэн байдлаар төсвийн алдагдлыг нөх юм. Аль эсвэл хаа нэг газар тохиж замгүй барих энэ асуудал бол зарцуулж болохгүй. А бид харин тэр эдийн засгаа тэтгэх үйл ажиллагаанд нь зарцуулчаад эдийн засгийн манд тодорхой хэмжээнд өсөлт гарч ирээд эндээсээ өгөөж өгөх юм бол энэгээр нь бид нар тэр урт хугацаанд өгөөж өгдөг хөрөнгө оруулалт төслүүдэд санхүүжүүлнэ гэсэн ийм л зарчим үүрж байгаа. Яг төсвийн хямралтай байдлын хүрсэн яг энэ үед ер нь цалин тэтгэрийг нэмэгдүүлэх боломжтой гэж таны хувьд харж байна уу? Өнгөрсөн хугацаанд яг 500 тэрбум төгрөгийг цалин тэтгэрийг нэмэгдүүлэхэд төсөөлсөн. Гэтэл 800 тэрбум төгрөг байжж инфляцаа гүйтсэн бодит нэмэгдэл бол чадна гэсэн зүйлийг Монголын үйлдвэрлэлийн нийлүүлэлтийн холбооноос мэдээлж байсан л да. Тэгэхээр энэ дээр бас байр сууриа илэрхийлэхгүй юу? Мэдээж одоо өнөөдрийн байдлаар одоо иргэний бодит худалдаа авах чадвар бол 40-45% түүнээс дээш байдлаар буурсан юм нөхцөл байдал үүссэн байна. Манай улсын хувьд бол импортын одоо импортоос хараат ийм ус болчглаа. Тэгэхээр үндэсний үйлдвэрлэлийг өнгөрсөн хугацаанд хөгжүүлээгүй одоо горыг одоо амсаж байна гэсэн зүйлийг бол зарим эдийн засгчид хэлж байна л да энэ талаар. Тэгэхээр тэр эдийн засгчдын хэлж байгаа та бол би санал нэг байна. Үнэхээр үндэснийхээ үйлдвэрлэлийг бид нар дэмжиж чадаагүй. Магадгүй зарим нэг бодлого маань өөр үндэсний үйлдвэрлэлээ бараг дампуур болох үндэсний үйлдвэрлэлээ дэмжихгүй байх ийм бодлого байсан ч гэж магадгүй. Жишээ нь би зүгээр ганцхан жишээ ярихад манаас би чи Сэлэнг аймгаас сонгогдсон хурлын гишүүн. Сэлэнг аймгийн ЦСМ-ийн жохон үйлдвэр гэдэг үйлдвэр байдаг Монгол улсын одоо анхны ЦСМ-ийн үйлдвэр. Үнэ уруулах хөтөлбөрийн хүрээнд хямд үнэтэй ЦСМ-ийг оруулж ирснээр тэр үйлдвэрийн хувьд бол үйл ажиллагаанд бас нэлээд том хэмжээний ийм саад тоглолттой үүсгэсэн. Ажилчид нь огт цалингүйгээр 6 сарын хүртэл чөлөө аваад явчихсан юм тохиолдол бий байхгүй. Тэгэхээр миний хэлээд байгаа зүйл тэр бид өнөөдөр ямар төсөл хөтөлбөрийг яаж санхүүжүүлэх юм, хаанаас санхүүжүүлэх юм гэдгээ маш нарийн тооцож, эндээс бид нар ямар өгөөж авах вэ гэдгээ тооцсны үндсэн дээр санхүүжүүлчих ёстой гэж миний яриад байгаа зүйл маань энэ л тээ. За цалин тэтгэврийн нэмэгдлийн хувьд бол 2015 оны төсөвт цалин тэтгэврийг нэгж төгрөгөөр нэмэхгүйгээр тасгаж байгаа. Тэ. Бид яг уу оронтооны цомхтхлыг хийгээд нэг хэдэн төрөм төгрөг олж болно. Тэр олсон төрөм төгрөгөөр цалин тэтгэврийг нэмэх юм бол нэг хэсэг нь яг уу сайхан амжирч болно л доо. Цалингаа нэмэгдсэн. А нөгөө хэсэг нь огт мөнгөгүйгээр орлогогүйгээр өсөглөн ядуу зүд мөн амжирх юм төсөл бол зүсч гээд байгаа байхгүй юу? Тийм учраас ямар ч байсан нэг жил таах юм тавьчиж ачаа. Нийт төсвийн хувьд бол одоо жишээ нь бид нар цалингийг цалин 20% нэмэе гэж тооцоход нийт төсвийн 30% гэж хэлж байгаа энэ зардал маш өндөр хэмжээгээр өсөх ийм зүйл бий болчиход байгаа байхгүй юу. Тийм учраас яг үхээр хэрвээ цалин нэмэгдүүлэх гэж байгаа бол заавал эдийн засгийнхаа өсөлтийг хангачиж бид нар нэмэгдүүл. 2015 оны улс орны эдийн засгийн нөхцөл байдлын төсөөллийг таны хувьд ер нь хэрхэн харж байна? Яг эерэг сайхан зүйл харагдаж байна уу? За юу гэдгийг ард иргэдийн хувьд тодорхой хэмжээгээр яг энэ нөхцөл байдал тохируулаад хүлээстэй хандаж чашаа гэсэн юм хүү зүйлийг бас хэлж ах шиг байна. Энэ талаар. Тий. Сая одоо бас нэг халтаа чуулган муулган хийгээд ингээд явлаа. Энэ үеэр бол зарим нэг улсууд маш худлаа мессежнүүдийг гадуур тараалаа тийм ээ. Одоо ер нь ингээд улс орн дампуурч байгаа юм байна. Дампуурч байгаа юм.
тийм зүйл бол болоогүй болохгүй 15 онд бол бидний яг одоо сүүлийн үед явж байгаа бүх одоо тоо статистик үзүүлэлтүүд бол дандаа урагдж байгаа. А бид энэ урагдлыг л намжааж тогтоож барих гэж байна. Цаашгаа одоо энэ урагдаад байгаа энэ эдийн засгийн үзүүлэлтүүдийг тогтоогоор барьчих. Энэ жилийн хувьд бол нэг 7.6-5 мөн хувьтай дотоод нийтийн өсөлт гарах гэж байгаа бол эдийн засгийн өсөлт гарах гэж байгаа бол ирэх жил нэг 7.1 дээр бариад үндсэндээ тогтворжуулаад ингээд явъя гэж байгаа. Ийм боломж бол бас байгаа. Тэгэхээр бусад хүмүүсийн одоо янз бүрийн худал үнэн ийм үгэнд бас ард хүмүүс маань итгээд магадгүй нэг тийм зориг агуулсан хүмүүс бол байж шээ. Өөрсдөө нэг хувийнхаа эрх ашигыг бодоод өөрсдөө л орлого олж ир босна хамаагүй тийм ээ. Магадгүй одоо энэ өө ин Монгол төрийн ханш чинь одоо бүр байхгүй болчих юм байна. Тийм учраас гадаад валют авах хэрэгтэй юм байна. Гэхдээ хит одоо валютын үнийг хөөрөгдөг юм уу эрэлтийг бий болгоод тэрэн дээрээ дамжуулаад үнийг өсөх ийм сонирхолтой хүмүүс байж магадгүй. Орсын албаны улс бол яг 2 жилийн хугацаанд эдийн засгийн нөхцөл байдлын хүндрэлээсээ гарна гэдгийг мэдгдсэн. Харин манай улсын энэ эдийн засгийн хүндрэл ер нь ямар хугацаанд үргэлжлэх бол гэж таны хувьд харж байна? Би бас энэ сая эдийн засгийн хүндрэлээсээ гарахын тулд бид нар юу хийх ёстой юм бэ гэдэг байдал дээр нэлээд бас судалгаа шинжилгээж үзэж байна л та. Эдийн засгийн гол өсөлт бол гадны хөрөнгө оруулалт Монгол улсад тодорхой хэмжээнд нэмэгдсэнээс үүдэлтэй эдийн засгийн өсөлт гэдэг юм л. Гадны хөрөнгө оруулалт хэдийн хэмжээ Монгол улсад нэмэгдэж байна. Тэр хэмжээгээр үйлдвэрлэл үйлчлэгээний үйл ажиллагаа бол сайжирч байгаа. А зөвхөн тэр хөрөнгө оруулалт нэг томоохон төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлснээр түүний тэр төсөл хөтөлбөр нь эдийн засгийн өсөлтөд тийм их сайн нөлөөлөхгүй ч гэсэн тэрийг дагсан маш олон үйлчлэг байдаг. А тэр үйлчлэг нь бол эдийн засгийн өсөлтөд бол шууд утгаараа нөлөөлчихөж байгаа. Тийм учраас яг үхээр энэ засгийн газрын хувьд бол бас томоохон энэ төсөл хөтөлбөрүүдийг урш нь явуулах. А цаашдаа өөр одоо ямар төслүүд байна энийг бас дэмжиж хэрэгжүүлэх. Дайлангуяа манай улсын хувьд бол уулуурхаан салбарт бол нэлээдгүй олон том том төсөл хөтөлбөрүүд бол яригддаг шүү дээ. Тэгэхээр энэ одоо яригддаг зүйлүүдийг цааш нь хөдөлгөх юм зайлшгүй шаардлага байгаа. А энэ хөдлөлөд эхэлчих юм бол магадгүй Монгол улсад орох хөрөнгө оруулалт маань нэгтэлтэй нэмэгдэнэ. А нөгөө талдаа яг үхээр энд үзүүлж байгаа монголчуудын үйлчлэгээ, тэнд үзүүлж байгаа монголчуудын үйлчлэгээ, үйлчлэгээ үзүүлэх одоо оператор компаниуд янз бүрийн чиглэлээр одоо үйл ажиллагаа явуулдаг юм компаниуд байна шүү дээ. Энэ компаниудын үйл ажиллагаа ч гэсэн сэргэжих юм бүр бололцоотой. Тэгэхээр эдийн засгийн хувьд тодорхой хэмжээнд сэргэлт эндээс бий болоод гараад ирж байна. А ийм зорилгыг бол агуулж байгаа гэвэл ер нь бол эдийн засгаа бид нар өсгөхийн тулд хамгийн гол хэрэг зүйл бол эхний ээлжинд гадны хөрөнгө оруулалтуудыг татах. Монгол улсынхаа гадаад байгаа нэр хүндийг өсгөх энэ асуудал бол бидний хамгийн гол зорилго байгаа. За дараагийн зүйл нь үндэсний үйлдвэрлэл гэдэг зүйл огт маяж болохгүй. Нэг талаас бас бахархал гэж хэлж байна. Нөгөө талаас бас дотоодын үйлдвэрлэлийг бодиттой дэмжихэд за үндэсний үйлдвэрлэгчийн дархлааг бий болгох асуудлыг бол хөндөж тавьдаг. Юу гэхээр өнгөрсөн хугацаанд яг өнгөрсөн жил формын хувцсыг үйлдвэрлэхэд үндэсний үйлдвэрлэгч надад нэгдэж оролцсон. Гэтэл за тухайлхам бол цамцыг үйлдвэрлэжсэн компани хагас тэрбум дөрвөр цамц үйлдвэрлээд тухайн үед одоо 8 сарын 20 гэхэд зах зээл нийлүүлсэн боловч ижил төрлийн бүтээгдэхүүн импортоор ороод ирсэн. А энэ нь бол 2000-аас 3000 төгрөгийн хэмд байсан учраас иргэд бол түүнийг худалдаж авсан. Тэгэхээр иргэд одоо үндэсний үйлдвэрлэгч алдагдал хүлээх юм нөхцөл байдал үүссэн. За манайх ч одоо нэг олон улсын худалдааны байгууллагт хэлсэн гэж байна шүү дээ. Тэгэхээр бас импортын барааны дээр хэтриг өндөр татвар тогтоод байгаа юм болцоо байдгүй. А үндэсний үйлдвэрлэгчтэй дэмжих бодлого нь зөвхөн одоо оруулж ирэхгүй гэдэг байдлаар дэмжигдэх биш. А тэднийхээ техник технологиг сайжруулах яавал өртөг зардлыг бууруулах хэрэгтэй. Нэгдүгээр энэ дээр нь анхаарах хэрэгтэй байхгүй юу? Хамгийн гол анхаарах хэрэгтэй юм бол энэ. А ингэж бид нар өртөг зардлыг бууруулад гаднаас орж ирэх төр болцоог нь хаах хэрэгтэй. А дараагийн нэг зүйл бол үндэсний үйлдвэрлэгч нарын хувьд юу байдгүй хэр нэгэнтээ одоо өрсөлдөөн гэдэг зүйлээр зах зээлийн зарчмаар явах хэрэгтэй. Өрсөлдөөн. Тэгтэл тэр өрсөлдөөний бид нар ямар нэгэн байдлаар татвар бусад одоо бодлогоор хаацсан тохиолдолд нөгөө монофол гэдэг асуудал ч гарч ирж байна шүү дээ. Магадгүй нэг бүтээгдэхүүн гаргаж ирчээ чи нэг одоо хэдэн зуун мянган төгрөгөөр авахгүй бол одоо чамд өөр сонголт байхгүй гэж хэлж болохгүй байхгүй юу. Тийм учраас яг үхэхэр хамгийн гол зүйл бол тэр ямар шинэ технологи байдаг. Ямар одоо зүйл ямар материал чанартай материал байдаг. Тэргүүрээ үйлдвэрлэх хэрэгтэй.
За тэгэхээр бидний урилгыг хүлээж авч студид цаг зав гаргаж ярилцсан танд маш их баярлалаа. Ажлын амжилт хүсье. За баярлалаа. Та бүхэн ч гэсэн ажлын амжилт хүсье. ETV-ийн асуух хэрэг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаард сангийн сайд Жаргал тулгын Эрдэнэ дот оролцлоо. Анхаарлаа хандуулсан та бүхэндээ баярлалаа.